Бүх нийтийн нийгмийн хамгааллыг тогтцоо буюу Universal Social Protection гэдэг ийм механизмыг бий болгох тал дээр Amnesty International маш хүчтэй дуу хоолой өгчээ. За энэ нь юу гэсэн үг вэ гэхээр та бүхэн нэг ойлголтоо андуурах зай. Энэ нь нөгөө нийгмийн халамж хатгаарлаа гэж бид нар ярьдаг шүү дээ, тийм. Хэрэгцээтэй хэрэггүй бүх хүмүүст нийгмийн баялагын дахин хуваарлалтын системээр макро улс төрийн зорилгоор мөнгө хөрөнгө хуваарлаад байна гэдэг асуудлыг ярьдаг. А тэгвэл энэ Universal Social Protection буюу бүх нийтийн нийгмийн хамгаалал гэдэг нь саяны миний хэлсэн ойлголтоос ерс ялгаатай ойлголт. Тэр нь юу вэ гэхээр зөвхөн ядуу гэдэг юм уу? Зөвхөн одоо нийгмийн хамгийн доод за зарим хүмүүс улсныч гэж хэлээд байгаа. Энэ давхаргаруу бид нийгмийн баялагийг илүү хуваарлах уу гэдэг ийм асуудал огтосоо биш. Харин үүний эсрэг хүний амьдралын сайдл буюу хүний амьдралын өрчлөлт танд хизээ ямар байдлаар хэрэгцээ шаардлага бий болтын, харин тэр хэрэгцээ шаардлагатай тэр үед нь танд тухаасан дэмжлэг нь оновчтой байдлаар үр өгөөжтэй байдлаар ирдэг тийм нийгмийн хамгааллын тогтолцоог хэлээд байгаа. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр би сайхан амьдэрч болно, магадгүй маргаашгүй үерийн усанд орон гэрээ алдаад гудамжинд гарч болно. А тэр үед харин universal social protection гэдэг механизмаар хэрэгцээ шаардлагатай тэр бүлэгтээ нийгмийн хамгаалал очдаг тэр системийг бол хийж байгаа. Тэгэхээр энэ бол хүн төр одоо тухайн улсын хинч үйлчлэг ийм системийг бол ойлгож байгаа. А манай Монгол улсад ADB банкны ирсэн зөвлөмжүүд судалгаанууд байдаг. Энэ нийгмийн бүх нийтийн нийгмийн хамгааллын тогтолцоог Монгол улс бий одоо хэрэгжүүлээч гэдэг. Тэгэхээр яагаад би та бүхэнд энийг хэлж байгаа вэ гэхээр Монголын Amnesty International дараа дараагийнхаа одоо хүний эрхийн бодлого чиглэлийн хүрээнд нийгмийн хамгааллын асуудлыг бол чухалчлан авч үзэж байгаа. Дээрээс нь үүнийг adequate housing rights буюу зохистой орон байртай байх хэрэгтэйгээр уялдуулаад уг асуудлыг илүү их оновчтой төрийн бодлогыг тодорхойлж чиглэлд бид нар дуу хоолойгоо өргөж ажиллана. Тэгэхээр та бүхэн яг энэ чиглэлээр бас өөрсдөө бэлтэж байгаа юм илүү их хурц гэрлийг бол ялгарулах байхаа гэж бодчих. За дэлхийн даяар яг энэ нийгмийн хамгааллын төвшөнд маш зөрүү үүсэж байна гэж хэлсэн. За ялангуяа манай удирд төсөв үлээл дараг хэлсэн дэлхийн Western болон South-ын гээд энэ хоёр хэсэгт бол нийгмийн дахин хуваарлалтын систем ирс ялгаатай. Тухайлбал бол Европ болон Төв Азийн улс орнуудад иргэдийн нийгмийн хамгааллын хамар хүрээ 83.9% нийгмийн хамгаалалт орчиж хүрч чадчихад энэ хувьчин Аасны хамтлаа болоод Арабын улс орнуудад багсан багссаар эцсийн Африкт энэ 17.4% орчиж. Энэ нь нийт дотоодын нийт бүтээгдэхүүний хувь хэмжээтэй харьцуулахад чинээлэг улс орнууд 16.4% нийгмийн хамгааллын тогтолцоонд зарцуулж байгаа. Ядуу буруу улс орнууд зөвхөн 1.1% эзэлж байгаа. Энэ нь миний хэлээд байгаа хүнсний аюулгүй байдал алдагдах үйлсэлэнд нэрвэгдэх ядуурлын төвшин улам гүнзгийрэх үндсэн шалтгаан болоод байна. Тэгэхээр Amnesty илүү суур шалтгаантай тэмцэхийн тулд тогтолцооны шинжилтэд шинжилгээ өөрчлөлтийг бол улс орнуудад шаардчих. Ингээд олон давлага бүхий сорилт бэрхшээлтэй хүн төрөлхтөн нүүр туллаа. А эцсийн баян жинхэнэ улс орнууд хүртэл сөхөрч эхэлж байна. А энэ үйлдэл бид нэр яах юм бэ? Иргэд яах юм? Мэдээж төрөөс илүү их хамгаалал, илүү бодлогын манлайлал, илүү хүний эрхийг хэрэгжүүлэх, за тэрийг бүр хүний эрхийг дэвшилттэйгээр хэрэгжүүлэхийг хүмүүс шаардаж эхэлсэн. Энэ шаардлага нь өөрөө юугаар илэрдэг вэ гэхээр эсэргүүцлийн чигсаа цуглаан, за хуран цуглаан, үзэл бодлоо чиглүүлдэг илэрдэг хэрэгцээ бий байдлаар илэрдэг. Харин улс Amnesty-ийн шүүмжилж байгаа нэг том шүүмжил дуу хоолой юу гэхээр улс орнууд хүний эрхийн зөрчлийг нөхцөлдүүлээд байгаа суур шалтгаантай үнтэн тэмцгийн оронд харин үг үзэл бодлоо илэрхийлсэн хүмүүстэй тэмцэл байгаа асуудлыг улам дааруулж байна. За энэ нь 2022 оны Amnesty-ийн тайланд яг энэ эсэргүүцлийн олон чагсаалтын үеэр амь насаа алдсан болохоор за шаардлагагүй үед гарцаагүй бус тохиолдолд хүч албадлаг хэтрүүлэн хэрэглэсэн бол мас 800 мянган хүн гинтэж хохирсон амь насаараа хохирсон судалгаа тоо баримт бол бидний хангалттай байна.